энэ хуулийн төслийг дэмжиж байна. Одоо ингээд ард түмний амьдрал үнэхээр хүнд байна, хэцүү байна. За ард түмнийч гэлтгүү тэгээд төрийн захиргааны байгууллага ер нь цалинтай ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн ерөнхийдөө маш хэцүү байна. Яагаад хэцүү байна гэхэлэр тэд нар юмны үн өндөр байна. Авч байгаа цалин цав нь амьдрал төрөхгүй байна. Товчхондоо хэлбэл ажиллаж байгаа хүмүүс нь ажлангаа ядуурл руу яваад байна. Малчид энэ үнэ хавар бүр онцгой хүнд нөхцөлд байна. Ягаад гэвэл энэ өвөл ойрын хэдэн жил тохиолдоогүй одоо хатуу өвөл болсон. Саяын 4 сар бол ер нь нэг ч өдөр өөдлсөнгүй. Маш хэцүү хавар болж байна. Малын хорогдол бол мэдээлэгдэхгүй болохоос ш нэлээн одоо их хэмжээтэй гарч байна. Товчхондоо хэлэх юм бол бид нар энэ бэлчээрийн доройтол цөлжилттэй бол бүр нүүр тулаад ирсэн байна. Гамшиг явж байна. Ногооч тарайланч ч гэсэн бас ер нь хаврын тарайлтандаа бэлтгэж байгаа ч гэсэн маш олон одоо зовлонгуудыг ярьж байна. Тэгэхээр энээс гарахыг бол маш амархан гэж ингэж харж байгаа. Ер нь бол. А тэгэхээр энэ яаж яагаад амархан гэхлээр Монгол улс нэг хавар хачиг хуулзандаа баригдсан нэг хамуутай төлөгч юм уу борлон шиг болчоод. Энэ нь юу гэхлээр энэ бол системийн авилглаа гэж ингэж харж байна. Сая энэ ерөнхий сайдын үгэнч гисэн гарж байна. А цалин цагууны асуудал дээр гэхэд өнөөдөр сая боловсролын хууль орж ирж явж байгаад ингээд завсарлаг авлаа. Тэгэхээр ерөөс бүх юм ялгамжтай. Ямар байгууллагт, ямар одоо сайттай, ямар байгууллагт байгаагаас шалтгаалаад цалин цавуу тэтгэмжүүд бүгд ялгамжтай ондоо ондоо. Боловсролын байгууллагын багш нарын үндсэн цалин, эрүүл мэндийн байгууллагын үндсэн цалин хоёр хоорондоо 200 сая төгрөний зөрүүтэй байх жишээт. Ингээд хаа хаагүй нэг тийм иргэдэд бухимдуулсан алагчлалтай ийм шодрох бус юмнууд ингээд яваад байгаа, яваад байна. Тэгэхээр ийм шодрох бус, тэгш бус алагчлалтай ялгамжтай ийм зүйлд ард түмэн маш бухимдалтай байна. Дарга нар Монголын төрд байгаа энэ дарга нар төрийн өндөрлгүүд их хурлын гишүүдэд цайд нарт дургүй байна. Яагаад тэгэхээр энэ дээр одоо өөрсдөө иргэд маань ядуу байгаа учраас тэнд бас ажиллаж байгаа дарга зэрэг айрам илүү амьдарч байна, баян амьдарч байна гэдэгт үнэхээр одоо дургүй байна. Тэгэхээр өнөөдөр энэ хууль бол энэс одоо нэг алхам ч гэсэн холдсон ийм одоо асуудал оруулж ирж байгаад нь үнэхээр их одоо талархаж байна. За тэгээд дээрэс нь энэ бид нар ер нь төрөө биелсэн тэр энэ байдлаасаа гарах нь Монгол төрийн зорилго байх хэвээр энэ тэргүүний. А гарахд бол маш амархан. Энэ системийн авилга, системийн энэ хэл ахуул энэ одоо асуудлууд задарчих юм бол ийм том газар нутгатай, ийм цөөхөн хүн амтай, ийм ариун одоо мал сөрөгтэй ийм орон бол одоо ард иргэднийг баян чинээлэг амьдрахад үнэндээ болохгүй гэх юм алга. Тэгэхээр энэ асуудал руу чиглэсэн ийм одоо хуйлууд орж ирж байна гэдгийг орж ирж байгаа гэдэг дахин одоо талархал илэрхийлье. Тэгээд тэр хамрах хүрээн дээр нэг хууль санаачлагчаас яг одоо тодорхой яаж оруулж ирж байгаа юм бэ? Одоо ямар ямар албан тушаалтнууд нэр заагдж орж ирж байгаа юм бэ? Энэ цаашаа бас энэ хамрагдах албан тушаалтнууд нэмэгдэх үү? Тэгээд ер нь бол бас дарга гээд даргын гэрүүл хүүхд гээд бас нэг ялгамжлагдах үндсэн хуулийн концепттой зөрчилдөх асуудал байна уу гэсэн ийм асуулт юм. За ерөнхий сайд Лусны Намсраа Баяр Хөөрдөнд асуултанд хариулна. За Туван гишүүний асуултанд хариулъя. Бид нэр парламентд сонгогдсон засгийн газрын гишүүн байна гэдэг энэ агуулга уг нь үндсэн хуулиараа бол энэ бол төлөөлөх эрхийн мандат. Харамсалтай нь энэ маань нэг тийм эрх мэдлийн төвлөрөл юм шиг ойлгогдоод ингээд олон жил явцсан учраас за тэгээд ингээд олон асуудал бас ингээд нэр бүхий улс төрчд холбогдоод ингээд сүүлийн 30 жил бас янз бүрийн юм асуудал болсон учраас ерөөсөө л яах гэж сонгогдтгийг өөртөө давуу байдал олох гэж сонгогдсон юм байна. Яах гэж сонгогдтгийг тендерт орох гэж сонгогдсон юм байна.
гэдэг нэг ийм агуулга руу нийгэм өөрө орчод байна л да. Тэгэхээр энийг бид нэр одоо цэг тавихгүй бол цаашдаа парламентын засаглал цаашдаа яг төлөөлөх хэрэгтэй холбоотой яг энэ асуудал ард түмний ихтгэлцлийн гүр энэ бүх зүйл ингээд маш тийм хүнд байдалд орно. За ингээд дуудвал энэ үл өөрө парламентын засаглалд одоо үл итгэсэн одоо юм нийгмийн том уур амьсгал улам бэхжинэ. Тэгэхээр олон удаагийн сургамж боллоо. Энийг зүгээр хуйлчлаад ингээ хаачих гэж. Төр одоо улс төрн тусдаа, бизнес нь тусдаа байх юм одоо том агуулга өнөөдөр ингээ тавигдаж байна гэсэн үг. Парламентод орж ирснээр бизнестэй хүмүүсд бол энэ хуйлаар хүндрэл учрна. Төрийн одоо ямар ч тендерт оролцохгүй, за мөн одоо ингээ төрийн өмчит компаниуд ямар тендерт оролцох боломжгүй болно гэдэг бол тухайн хүн улс төрд оролцохын тулд гэр бүлтэйгээ компанийнхаа удирдлагуудтай нэлээн уулзаж, ярилцаж, нухацтай шийдвэр гаргах хэрэгтэй болно. Урд нь бол парламентын гишүүн байна гэдэг нь өөрөө одоо бараг өөртөө давуу байдал олох юм лобби боломж гэж хардаг байсан. Энэ ойлголтыг л хэдүүлээ хамтдаа цэглэжил гэж. Цэглэжээ. Жинхэнэ одоо иргэдийн төлөөлөх агуулгаараа гэдэг. Тэгэхээр яг энэ дөр албан тушаалтан гэдэг нэлээн олон нэрсүүдийг бид нар бас дурдсан. Яг хэд бас хавтгаруулж болохгүй гэдэг ийм агуулга бол бас байгаа юм. Тэгэхээр өнөөдөр бол нэлээд тийм өргөн агуулгаар өргөн баригдаж байгаа. Тэгэхээр улсын их хурл өөрөө эцэлэн шийдэх онцгой бүр ирэх бол байж байгаа. Гэхдээ ингэж ижил ер нь бол одоо юм зэгцэрнэ. Ингэж ижил одоо авилгалын энэ одоо олон скандал цаашдаа гарахгүй байх одоо ийм хамгаалалт болно. Бас энэ үл нэг талаараа ирээдүйд олон одоо төрийн албан хаагчдыг олон төрийн түшээдийг болцошгүй эрсдэлт орхоос урьдчилан сэргийлж байгаа. Одоо ийм их хэцүү орчин гэж бас үзэж байна. За бусад улсуудад бол одоо их ашгийг зохицуулах юм одоо conflict of interest гэдэг ийм бодлогууд, хуйлууд бол байдаг. Тэр жишгтэл одоо бидний хувьд оруулах ийм агуулгаараа нэмэлт өөрчлөлт хийж байгаа. Тэгээд цаашлаад бид нар нэмээд явах ийм боломжууд бол өргөн байж байгаа. За хамгийн гол асуудал бол одоо энэ сан зээл, тэтгэлэг гэх их олон асуудлууд энэ бүх зүйл дээр одоо эрхийг нь хязгаарлаж байна л гэсэн үг. Тэгэхээр улсын их хурлд сонгогдохоос өмнө засгийн газрын гишүүн болохоос өмнө төрийн одоо өндөр албан тушаалд ажиллахаас өмнө нухацтай шийдвэр гаргах тэр сонголтыг өгч байгаа л ийм агуулгатай хуулийн концепц юм а гэж ойлгож байна. За одоо шинэ банди ачаа гишүүн асуулсан.